Одоо ингэж шнэ гэрэл зураг авч сураад эхний 10,000 зураг бол таны зураг бишээ гэж. Тэгээд хүн ер нь насан туршдаа зураг авч аваад үзсэн чинь надад зураг болсон зураг ер нь нэг 50-60 зураг л байна гэж хэлдэг юм уу те. Амар товчхон танилцуулал гэрэл зурагч ингээл бол. Монголд гэрэл зураг хамгийн анхны одоо миний л мэдэх үзсэн юугаар бол 1874 онд нийслэл хүрээний хамгийн анхны зураг авсан байдیں۔ Боярский гэдэг Москвагийн гэрэл зурагч. Тэгэхээр 1874 онд тэр Боярский гэдэг экспедицэнд явж ирсэн гэрэл зурагч. Тэр Монголын анхны гэрэл зургийг авсан зураг нь Бразилийн намын санд хадгалагдаж байдаг. Тэр зургийг яасан бэ? Тэр хүн ч 2 жил баг 3 жил шахуу явахдаа нийтдээ 200 орчим зураг аваад тэрнээс яг бүтэн үлдсэн 150 зураг аяллаа зам 50 өргөдөө тэр одоо 150 орчим зураг нь Оросын эзэн хааны шагнал магнал авч ирсэн юм бэл. Энэ одоо миний хэн ялсан бэ гэх юм уу та нэг тийм нэр өгөхөөр энийг нөө өвчин бүжгийн дунд сургуулийн уртлын 60 хүнсний 64 гэдэг дэлгүүр дээр үтгэд нэрлэдэг юм. Тэгээ яг энэ дээр та нар яг ингээд анзааруулбал энэ өвгний ингэр дээр юу байгаа? Бид ялуу гэсэн нэг тэмдэг байгаа. Халах голын дайнд оролж байсан Ахмад дайсны тэмдэг байгаа. Тэгээд энэ ч хамгийн гол нь Япон улсын засгийн газраас нийлүүлж байгаа хүнсний тусламж гэдэг. Тэгээд бид нар ч одоо 39 он 45 онд Японтай байлдаад ялцсан юм уу? Эсвэл ялсан мөртлөө тэгээд одоо ингээд нөгөө ялсан улсаасаа дэмжлэг ингээд авж байгаа нөгөө жоох юм парадокс жоох инээдэмтэй юм шиг. Тэгээд яг тэнцээ яаж яхад ингээд зураг авч таарсан байхгүй. Тэгээд надад яг энэ одоо ингээд хэсэг хугацааны дараа ингээд ярихаар одоо юу гэдэг дайнд ялсан Ахмад дайчин ялсан улсаасаа туслан явж байгаа тэр үеийн нэг тийм сонин юм санагдаад. Ер нь гэхдээ Японч одоо Монголд хамгийн их тусламж ханд өгдөг улс шүү дээ. Тэр үед тийм байсан. Одоо ч гэсэн тийм байгаа. Тэгээ хандлагчтай уулз зохион байгуулдаг юм тэр. Энэ хал цэргүүд гэж зураг. Монголд ер нь энэ зүгээр Оросын нөлөө байх. Оросын нөлөөнүүд гэсэн ер нь ингээд социализмын үед ингээд цэрэг таадаг байсан хүмүүс ингээд өөрсдийгөө халагдахтаа ингээд хувцаа дэглэж өмсдөг юм юу байсан. Энд тэднүүсийн баг сүүлчүүдийн нэг нь байх гэтэл одоо хүртэл үргэлжилдэг юм билээ. Айгуу тийм сонио үзэгдэл. Цэргийн юугаар ярих юм бол энэ чинь баг маршал шиг янзлж байгаа шүү дээ. Ягаад та нар ингээ харах юм бол энэ гаран дээрх энэ нэг улаан юмар би дугуулад байгаа юм. Энэ бол зөвхөн Монголд байдаг. Энэ нөгөө Эртний баатрын хэв шинжтэй. Тэгээд энэ чэнэс та нар ингээ харах юм бол тэр хамгийн голд байгаа хоёр залуугийн нүүр царгаар эднэр бол яг энд амар ажиргалтай баяртай байгаа байхгүй. Нэг цаана нэг тортой юм барьсан явж байгаа банд бол өөрөө ирэхгүй эргэж хараад энэ ямар гоё ч юм бэ гэд эднээсээс арай жоохон дүү удахгүй зэрэгж явах ч юм уу. Надад зүгээр яг ингээд нэг энэ нэг дүр зургнуудыг унших юм бол ингээд нэг хүмүүсийн юу гарна. Яг энэ дөрвөн цэргийн хамгийн баруун захын цэрэг бол яг ингээд зураг авахлахтаа бас нэг жоохон ичингүүрээд доошоо харцсан. Хамгийн голын баатар гол хоёр бол үнэхээр эндээ жаргалтай байгаа. Энэ яг зургийг яг хаана авсан бэ гэхээр Лен клубын ард авсан. Энэ бол яг хотын годамжаар яг ийм сайхан яг хавар яг ингээд цэргээсээ халагдаад ингээд явж бас лад жаргалтай байсан шүү дээ. Энэ бол яг одоо биднээсийн нөгөө нэг биднээсийн өөрсдийн монголчуудын туулж өнгөрсөн юуны гэрчил болж үлдэж байгаа. 90-ад оны тэр үед Монголын хүүхдүүд бүгдээрээ л загс тэжээдэг байсан. Одоо тийм юу байна уугүй.
70-80-ад оны хүүхдүүд бол загас тэжээх асар том өрөөдөлтөөс тэгэхээр тэр тэжээдэг загас юм мөнч нэг тийм ч их байгаагүй. Тэгээ 90-ад оны үед энэ зах дээр авсан зураг. Надад энэ зурагнаас юу таалагддаг вэ гэхээр жишээл одоо та бүхэн харж байгаа бол энэ хүүхд гарцтай нэг жижиг ийм вараны шилтэй жижигхэн загас барьцсан. Тэгээд яг энэ дээдлийн хоёр том алтан загасны доор энэ хүүхдийг харахаар надад энэ хүүхдийн асар том мөрөөдөл харагддаг байхгүй. Өөрөө одоо би тэр шилэн дотор нэг жижигхэн гүпи байгаа хэл та. Гүпи хамгийн хямдхан хамгийн юу. Гэхдээ энэ хүүхдүүд асар том мөрөөдөлд одоо ийм алтан загас тийж. Тэгээд надад ягаа ч юм алтан загас гэхээр нөгөө нэг алтан загасны үлгэр санаанд ордог байхгүй нөгөө асар их том өсөл мөрөөдлийн эхлэл юм шиг те. Тэгээд надад энэ яг тэр нэг 90-ад оны монголчуудын өсөл нэг тийм юг харуулж байгаа юм шиг санагддаг байхгүй. Ер нь бол яг гэрэл зургийн түүхэнд бол ер нь бас яг тийм байдیں۔ Нөгөө анх гэрэл зураг ингээд нэг нийтийн хэрэглээний юм болонгот одоо тэр үед нөгөө нэг Оросын нөлөө Монголд их байлаа шүү дээ. Оросууд юу гэдгээс гэхээр хүн болгон зураг авч сурах ёстой ч гэдэг юм уу те. Монголд тэгээ хамгийн бас гоё юм юу гэдгсэн бэхээр бас Оросоос илүү юмнууд байсан. Сайн чанарын хальс сайн чанарын зургийн хальс цаас Монголд байдаг байсан. Аппарат хэрэгсэлэхээр ягаад гэхээр бүр дөнгөж одоо ардын урсгалын дараахан Монголд Германы одоо жишээлбэл саяны нэг архивны материал үзчихсэн чинь шинжлэх ухааны академийн хажууд байсан лабораторийн тоног төхөөрөмжийн нэрс гаргаж ирсэн чинь бүгдээрээ Герман тоног төхөөрөмж байна. Бүгдээрээ Герман тоног төхөөрөмж, хор цаас энэ бүгдээрээ Герман биш. Тэгэхээр яг Монголын нэг хамгийн анхны Герман сурсан оюутнууд энэ төр бол бүгдээр зураг аваад сурцсан ирсэн юм шиг байна. Чи одоо 26 онд яваад 30-аад оны ихэнх үеэр ирсэн гэхээр тэгэхэд гэрэл зургийн аппарат бол яг ингээд нийтийн хэрэглээний болж эхэлчихсэн байхгүй. Нацагдорж үеийн хүмүүс одоо Монголын анхны тэр гэрэл зургийг хийжсэн гомбожуугаа энэ төр бүгдээр Герман сурсан хүмүүс байдаг шүү дээ. 30-аад оны зурагнууд дээр дөнгөж шинээр гарч ирсэн Contax, Leica гэдэг одоо тэр аппаратнууд бол Монголд айл хэдийн ороод ирсэн хүмүүс хэрэгжилж ирсэн байт. Тэгэхээр монголчууд бол ер нь гэрэл зургийг сонирхдаг байсан үе анх гэрэл зураг нийтийн хэрэглээний болсон үеэс л хоцрохгүй эхэлсэн байх гэж боддیں۔ Энэ би үнэн сонинд Жагдлын лавга гэдэг энэ тамхи цоцсон хүн биш та. Монголын зохиолч Богино өвөлгийн нэрт мастер амар мундаг зохиолч айгүй сайн хүн байхгүй мундаг хүн. Тэгээд толгодын цаана энгүүлэн энэ төргээд айгүй гоё төвөр энэ төр иншгээ сонирхолтой. Нөгөө хүн нь болохоор монголчууд энэ хүний дуугаар өглөө усаж орой унтдаг Монголын нэрт төрийн хошоо шагналт хөгжмийн зохиолч мөрдөрж байгаа. Тэгээд мөрдөрж байгаа манай лавгагаа хоёр нэлээ найзууд. Тэгээд мөрдөрж байгаа нэг өглөө сонинд байжсэн чинь лавгаах цуг явъя сурлаганд яваад явах талмаараа мөөгийнхоор ороод гараа гэдэг. Тэгээ яасан чинь мөрдөрж байгаанд гэрт нь очиад тэгээд яг тэр үеэр нэг тийм яриа гарсан байсан нөгөө цагдаа мөрдөрж байгааг бариад тэгээд тэр цагдаагийн рапортанд өлдийн утастай хүний дүрстэй хоёр тэмдэг хураагаад өглөө нь хүлээлгэж өгсөн тухай тийм бичиг байхгүй. Тэгээд бид хоёр очиод тэмдгийн зүүж өгж яхад би зургийг авсан. Тэгээд энэ одоо ингээд эргээд ярихад энэ хоёулаа байхгүй болцсон те. Тэгээд тэр бүр ярьдаг гоё түүхэн одоо тэр түүхэн өөрөө яг ингээд нөгөө тэрийг нь яриад энэ тэмдгийн зүүж өгж байгаа нь өөрөө гоё агшин болоод те. Тэгээд одоо яг энийг харахаар тийм гэгээлэг юм уу санд энэ мөрдөрж байгаа гэрт нь 220 мянгатад бай нэг давхарт байсныг айлт тэгээ ороод ингээд авсан. Энэ зураг өөрөө одоо ингээд аюу гой түүхтэй. Яг тухайн үед бол зүгээр бараг л тохиолдлоор л ингээд ингэж байгаа зураг л гэдэг авсан. Ингээд гой түүх, гой дурсамж. Тэгээд энэ хүмүүс нь өөрсдөө аюу тийм нөгөө алдартай хүмүүс учраас одоо энэ зургийн үн цэнэ лом их өсөд би одоо энэ зургийг харахаар бас тийм сайхан дурсамжууд бий болдог үнэхээр яадаг. Монгол Улсын гавьяа жүжигчин Цэдэнбал гэж юм. Олонх нь Цэдэнбал гэдгээр нь мэдгүй. Ягаад гэхээр яг энэ Цэдэнбал циркийн
аль аль их цэдэн бол гэж хэлэгдэх нь тэр үед бараг 20-т шахах байсан баг. Яагаад гэвэл нам төрийн өдөрдөг чинь цэдэн бол байдаг. Тэгээд циркийн аль аль их цэдэн бол байж болохгүй. Тэгээд голцоо цэе гэдэг байсан. Тэгээд цэе гой болохоор одоо Монголын хошин шаг тэр Монголын цирк инээдмийн дугаарыг тэр үедээ монтаж хийсэн хүмүүсийн нэг. Тэгээд аль аль их хүн гэхэд дандаа л инээж хөхөрцөн байдаг, эсвэл нэг тийм марзан дуу стил ихээсээ инээд бол бас айгүй гонигтай байдаг шүү дээ. Тэгээд надад яг яг энэ ер нь нэг ийм хүний зураг авахтаа ганц зураг авдгүй л дээ. Төрөчийн зургнууд ч гэсэн бусад зургнууд ч гэсэн яг ийм зургнууд олон кадрууд байгаа. Тэгээд 4-5 янзаараа байгаа. Гэхдээ яг энэ зургийг яагаад би энэ ч сонгосон бэхээр аль аль их хүн гэхээр заавал марзан байх алга. Инээдэм чинь гашуун байдаг те. Энд чинь нэг тийм зарим инээдэм айгу тийм гонигтай байдаг шүү дээ. Цээ яхаа яг энэ зурган дээр баг тэр нөгөө нэг нэрээ бүтэн хилүүлэхгүй байх гоник эсвэл нэг тийм тухайн амьдралын үеийн нэг тийм юунууд төлөөлж байгаа юм шиг санагдаа. Би яг энэ зурганд нь илүү дуртай. Надтай би яг гэхдээ яг энэтэй цуг зэрэгцээд нөгөө бусад зургнуудын үжиглэн дээрээ тавина гэж бодож байгаа. Тэгээд яг тэргээрээ ингээд бусад юунууд гарах байх. Монгол улсын төрийн сойрхолт бүжигдэглээ жамин давахгүй. Жамин давахгүй бас ширүүн байсан ш. Зураг авахар загнана. Цаашаа одоо хордоо хүн ажилт ихтэй байхад би энэ сонинд оруулах зураг гэж авч ирсэн. Тэгээд энэ нэлээд ажил болсон юм аа. Тэгээд яасан гэхээр жишээ театрт жамин давахгүй энэ үеийн 3 талгаа балетэ тавих гээд яг тийм ажиллаа хийж исэн байхгүй. Тэгээ би очиад үнэн сониос явж яана гэхээр одоо тухайн үед чи үнэн сониос очиад зураг авахар нэлээд тийм эрх мэдэлтэй байсан. Яг ийм сургуультай хийж явахд бол зөвхөн тайзан дээр л гэрэл өгнө шүү дээ. Тэр заалны тэр цаад байшингийн савны гэрэл мэрэл тэр байхгүй. Би тэгээд нөгөө гэрэлтүүлэгч жамин давгаа чи ерөнхийн найруулагчт нь хэлээд цаатлын гэрэл мэрэл асаа гэхээр нэлээд ажил удаж байгаа байхгүй. Тэгээд энэ заалны бүх гэрлийг асаагаад тэгээд ингээд ингэж байгаа зураг авнаа гэдгсэн чинь жамин давгаа чи одоо энэ жоохон хөвгтэй чи юу маягтай энэ чи зүгээр л авчих чи одоо ингээд гэл жоохон загнажсэн. Гэхдээ яг миний санаж бодож исэн зургаа би тэр үед авч чадсан юу гэхээр заалны гэрлийг жамин давхгүй тийм надад энэ дээр яг ингээд нөө бүжиглж байгаа тэгээд ингээд загнаж байгаа хөдөлгөөн хийж байгаа энэ төр нэлээд олон кадр. Гэхдээ надад яг энэ дээр нэг жамин давхгүй нэг тийм тайзан дээр хаан одоо юуны одоо жинхэнэ эзэн гэдэг дүр төрхийг харуулсан юу шиг санагдав. Тэгээд би энэ зурганд илүү дуртай. Жамин давггүйтэй би сүүлд нь олон удаа уулзчихсан. Тэгээд би харин одоо бас нэг харамсдаг юм юу гэхээр энэ хүмүүсийг байхад зүслэнгээ гаргах байсан уу эсвэл ингээд зургнуудаа цуглуулсаар байтал ингээд заримуд нь ингээд бурхны орд одоо жоохон гонигтай түүх болж байгаа. Гэтэ хүмүүсийн сэтгэл зүрхэд яг энэ зургнууд нь үлдэж байгаа учраас үнэн өөрөө мөнх байх л гэж боддоо шүү дээ. Тэгээд жамин давггүйн зураг одоо ерөнхий бластмейстер гэдэг нэрээр яхаа жоохон атман дүр харагдаж байна уу таа. 11 онд богд хааныг хаан ширээн залаад Польшид нэг юм богд хааны юм дүрсийг тэр нэг залуугийнхан дүрсийг хэдэн зуун мянган хувилж авчиж яасан. Тэрний их нь гэрэл зураг гэдэг шүү дээ. Тэр чинь баг айл болгонд байдаг. Тэгээд тэрийг бүр их гоёор ингээд төмрөм дээр цаасан дээр янз бүрээр хэвлээд амар олон тараасан юм бэл. Тэрний одоо хүртэл байдаг. Тэгэхээр чи одоо монголчуудын нийтийн хэрэглээнд гэрэл зураг 1910-ад оноос одоо 11 оноос хойш ингээд тарсан гэсэн үг болж байгаа байхгүй. Тэр гадны судлаач эрдэмтэд яагаад Монголыг сонирхдаг байсан гэхээр монголчин өөрөө амар гоё түүхтэй том улс шүү дээ. Тэгээд тийм учраас жишээлбэл одоо эзэн Чингис хааны үеийн монголчууд өнөөдөр ямар боллоо гэдэг бол тухайн үед дэлхийн бүх судлаачид эрдэмтэд жишээл монголоор дайрч өнгөрч байгаа хүмүүст бүгдээрэнд нь асар сонирхолтой байсан. Тэд нар техник хэрэгсэл гэрэл зураг нөгөө нэг шинжлэх ухааны ололт шүү дээ. Тухайн үед энэ одоогийн дижитал аппарат гарч ирж байгаа шиг юм болж байгаа шүү дээ. Кино зураг авдаг байсан гэрэл зураг гаргаад дүрс аваад үлдэнэ гэдэг чинь урд нь тэр аялагч нар чинь зүгээр гар зургаар нөгөө зураач дагуулж явдаг гэсэн юм байна. Эсвэл нөгөө аялагч маань өөрөө янз бүрээр нэг гар зураг хийдэг. Тийм байж яснаа
гэрэл зураг аваад эхлэх гэж асар сонир юутай болж дэвшлийг эрдэмтдийн эргэлтэнд оруулж эхэлж байгаа юм. Та нар нэг Монголын анхны өнгө зурагнуудыг мэдэн ш. Тэр чинь 1913 онд авсан. Тэрийг ямар хүн авсан гэхээр Францын нэг хүн Альберт Каны тэтгэлгээр тэр чинь 13 оны 7 сард орж ирсэн гэж байгаа байхгүй. Уул нь бүр 12 онд авчихар байсан юм байна. Тэр чинь яасан гэхээр 11 онд Монгол нөгөө тусгай тогтнолоо зарлчаад урдлын хэлээр Бээжингээс орж ирэхэд нь оруулаагүй. Нөгөө хүн чинь Бээжингээр орж ирж чадаагүй ч нөгөө Ирэн энтрээр явж орж ирж замын үдээр орж ирж чадаагүй учраас тойрж яваад манжуураар гараад хяактаар артлаас орж ирсэн. Тэгээд тэр Стефан Пассе гэдэг Францын гэрэл зурагчны юугаар Монголын анхны өнгөт 13 оны одоо өнгөт гэрэл зурагнууд байдаг шүү дээ. Энэ бол бас амар гоё сонирхолтой түүх. Одоо энэ нэг дээр үед энэ спортын төвөрдөнд юу гэж болдог вэ? Цэцэрлэгийн хүүхдүүдийн спортын баяр, сургуулийн спортын баяр гэдэг спортын өдөрлөгүүд болдог. Тэгээд тэр үед би 83 онд авсан зураг. Тэр үед ингээд нөгөө нэг би яг 83 онд дөнгөж сургууль төгсөж ирэнгүүтээ залуучууд дүн сонинд ажилд ороод тэнцээ ороод нөгөө зураг авдаг учраас залуучууд дүн сонинд энэ зураг нэг агшин гэдэг булан нэвэ. Тэгээ энэ зураг нэг агшин гэдэг булан дээр энэ зургийг тавиад энэ агшин дээр одоо ингээд тэр үед одоо яг нь социализм үеийн чинь бичиж байгаа юм жоохон тийм бадрангуй юмнууд бичин л дээ. Тэрний юу гэхээр одоо жишээлбэл энэ хүүхэд одоо ингээд цэцэрлэгийн баяртай гимнастик хийж байгаа ирээдүйд спортын их мастер тэгээд эрдэм ноёнтой хүн болно гэдэг юм бичээд энэ зураг нэг агшин гэдэг дуустдаг байхгүй. Нэг тийм бичээ яг энэ юуг тэгээд тэр сонин дээр гаргаад тавьчихсан. Тэрний дараа бүр олон жилийн дараа би энэ зургийг нэг нүүр номон дээр тавихгүй. Тэгсэн чинь энэ миний зургаа гэд тэр гарсан сонины хайшлбарыг тэр хүүхэд тавихгүй. Тэгсэн чинь яасан гэсэн чинь имэн энэ зургийг хайчлаад тэгээд ингээ хадгалсан юм байна л да. Тэгсэн чинь харин хамгийн гоё түүхэн гэсэн чинь энэ охин өөрөө энэ яг ийм спортоор хичээлээд спортын гимнастикийн спортын мастер болоод дараа нь хуульчийн мэргэжилд эзэмшээд одоо их сургуульд хуулийн багш байхгүй доктор хүн болцсон байна. Тэгээд надад амар тийм гэрэл зургийн сонирхолтой хамгийн гоё түүхэн юу гэхээр энэ хүүхэд одоо ингээд яг л одоо тийм зөвгөнснөөр спортын гимнастикаар хичээлээд спортын мастер болно гэдэг чинь том үзүүлэлт шүү дээ. Дээр нь тэгээд эрдэм номтой хүн болоод тэгээд яхад өөрөө хуулийн айгүй том сайн багш болцсон, олон хүүхдийн багш болцсон яаж байгаа. Би сүүлд нь уулзсан. Тэгээд бид нар одоо ингээд нүүр намын найзууд тэгээд зураг мургийг харж байхад өөрөө 2-3 хүүхэдтэй болцсон. Тэгээд одоо тэр жоохон хүүхдүүдийн зургийг ингээд тавьсан байгаа нь харахад яг энэ зураг шиг ийм хөөрхөн хоёр охин байна лээ. Тэгээ би бас ер нь эргээд яг энэ түүхийг ярих юм бол зураг өөрөө яг ингээд гоё түүх болох юм байна да. Уулзаа энэ төр гэсэн тийм санаа оноо тавиад одоо уулзаад яг иймэрхүү зураг аваад тэгээд юу яах санаа байгаа. Тэгээд яах юм бол тэгээ миний тэр нөгөө нэг таних ба танихгүй таньдгүй хүмүүсийн өрг зураг гэдэг үзэсгэлэн дээр яг иймэрхүү түүхийг бичээд би оруулчих илүү сонирхолтой болох байхаа гэж бодож байгаа. Тэгэхээр зураг болохоор ингээд ер нь яг иймэрхүү зургийнхаа архивыг хадгалж явах те ингээд яах юм бол өөрөө яг энэ илүү нөгөө сонирхолтой болдог нэг түүхэн энэ. За би бас нэг түүхээр нөгөө сонины газар ажиллахаар маш олон томилтоор нөгөө Монгол хүмүүсийн тухай зураг авдаг. Би өмнө сонд 10-аад жил ажиллахдаа яг бараг Монгол орныг 2 удаа тойрсон. Тэгээд маш олон хүмүүстэй уулзаад тэгээд юу явжсэн. Энэ 90-ад онд энэ 80-ад оны сүүлээр авсан энэ илгээлтийн эзэн гэдэг ийм зураг өмнө сонины 1-р нүрэн тавигдчихсэн зураг. Тэгээд бас нэг жоохон гонигтай түүх ярихад энэ охин миний зураг авснаас
шийтгэн жилийн дараа бурхан болцсон юм билээ. Тэгээд би саяхан энэ зургийг бас нүүр номонд тавьсан. Энэ эмэгтэй ах дүүнэр надтай холбоо ирсэн. Тэгээд манай хичээн зургийг маш сайхан авч үлдсэнд их баярлалаа. Гоё зураг мөр гэдэг. Гэхдээ хүмүүс энэ их гоё хүрдээ. Тэгээд энэ хүний ганц хүн одоо нэлээд том залуу болцсон гэсэн. Тэгээд би энэ надаа энэ зургийн юунд таалагддаг вэхээр энэ охины нүдэн тийм шин яг нэг тэр үед энэ илгээлт аваад дөнгөж малчин болцсон байсан. Тэгээ малчнаар ажиллаж явах үеийн зураг. Тэгээд тэр үед чинь ингээд энэ хүрэг энэ нэр устагаа юу байдаг. Надад бас яг нэр устагаа байгаа. Сонин дээр гарсан зураг нь ч байж байгаа. Би бас одоо ер нь ингээд хүнтэй уулзах, хүмүүстэй ярих те. Тэгээд яг энэ дүр зураг чинь тухайн үеийнхээ хүмүүсийн түүх амьдралыг ингээд харуулад үлддэг юм байна. Эргээд ярих. Энэ бол яг бидний одоо Монголын түүх, монголчуудыг ярих юм боо гэж бод. Энэчнээс бид нар жишээлбэл би яг энэчнээс одоо юу гэдэг 20 дугаар зууны сүүлийн монголчуудын дүр төрхийг харж байгаа баха гэд найдаж байгаа. А яг тэрний нэг нь одоо манай ангийн хоёр найз бид нэр дунд сургуулийн нэг ангийн найзууд бид нар яг нэг оны төгсөлд манай хонхны цогцойхон их хоёр энэ хоёрын нөгөө хонхны тоглолт 90 онд дөнгөж нөгөө Монгол телевизээр бичигдэж яхад нь Монгол телевизээр авсан зураг. Хонхын дуунууд чинь нэг тийм подтексттэй гоё дуунууд байдаг шүү дээ. Тэгээд надад яг тиймэрхүү нөгөө нэг албан тусалгааны цонхоор амьдрал сайхан харагдана гэдэг юм гээд нэг нийгмийнхаа тэр нэг юу юм уу гэсэн цаатлын нэг хоёр сүүдэр энэ төр бол надад яг энэний нөгөө нэг подтекстуудын цаа санааг нь илэрхийлээд байгаа юм шиг. Манай хоёр найз яг нэг CD энтрээ гаргаад энэ юу ихтэй энэ зургаар кавер хийжсэн. Төгөлдөр хууран дээр суудсан байгаа энэ хоёр яг л 90-ад оны хонхны жинхэнэ дүр хоёр дүр дүрхтөө. Би нэг сэтгүүлч болно гэж боддог байсан. Дунд сургуульд байх. Тэгээд 10 дугаар ангид төгсөөд яг сэтгүүлчийн ангийн хуваарийг авсан. Тэгээд тэр авсныхаа дараа их сургуульд очингууд миний хамгийн илүү юм нь юу байсан бэ гэхээр аппарат нөгөө зургийн өсгөгч хормор ажиллаж чаддаг. Зураг бодож чаддаг байсан. Дөнгөж оюутан болоод очингууд сэтгүүлийн ангийнхаа лабораторийг ажиллуулж чаддаг. Тэгээд би бас түрүүний хэлсэж Монголд Германы юм зардаг байсан гэж тэ. Тэр үед энэ германч хоёр хуваагдсан. Арчилсан герман, баруун герман гэ хоёр германтай. Манад тэр арчилсан германыхан хорцоос зардаг. Тэр нь үнэндээ чанартай байсан байхгүй. Тэгээд их сургуулийнхаа багшид жишээлбэл герман цаас авчирж өгнө гэдэг бол манай багш бол одоо валютын тэгээд дээр нь тийм чанартай юм авна гэдэг бол амар том бэлэг. Тэгээд жишээлбэл нэг одоо очихдоо нэг буудал цаас нэг 10 ширхэг хайс авчиад өгөхөд нэг семестрт лабораторийн түлхүүр нь бараг шууд өгчөж байгаа байхгүй. Тэгэхээр их сургуулийнхаа лаборатори түлхүүрийг эзэмшнэ гэдэг бол зураг хийхэд асар их боломж нээгдэж байгаа байхгүй. Тэгээд дээр нь бэлэн хор цаастай болчингууд харанхуй өрөөтэй болчингууд зураг авах боломж асар их нээгдэж байгаа юм л да. Монголын зудны тухай гадаадынханд ойлгуулах хэрэгтэй. Зуд гэхээр юу юм бэ? Зудын тухай ойлголт гэхээр одоо мал одоо Англид одоо Британикад юу зуд гэхээр мал олон хоног идэх өвс хоол ундгүй болох одоо байгалийн одоо аюултай үзэгдлийг зуд гинэгээд зуд гэдэг утгаараа орж байгаа. Одоо яг зуд гэдэг. Тэгээ яг тэрний тухай зургийн сурвалжлагнууд хийж явж байхад авсан зураг. Тэгээ энэ Өвөр хангай аймагт авсан. Тэр үед энэ 98 оны зуд шиг санагдаж байна. Тэрэн дээр ингээд засгийн газрын юугаар нэстэг тэргээр бид нэр явж ирсэн. Яг зудны тухай энэ хамгийн гоё юм нь юу гэхээр нөгөө Монгол гэрүүдийн ингээ яг шуурга засанд ингээд гэрүүд дарагдаад тэгээд хүмүүс ингээд энэ одоо бүр анзаарвал баруун талын хүн хормоогоо яатсан ба тэнцэн нэг боорцог тэр хүмүүс нэг тусламжийн юм ойр зөрийн хүнс хөргөж ирсэн. Гэхдээ энэ бол нэг тийм ч бүр тавтагтай тулцсан байгааг яг тэр үеийн зураг. Гэхдээ энэ дээр хамгийн гол нь тэр хүмүүсийн хөдөлгөөнүүд их гоё байсан. Тэгээд нэг байгалийн аимшигт үзэгдэл нь яг харагдж байгаа. Яг энэ дараагийн кадр нь гэхээр энэ саяны айлуудын чинь яг юу нь энэ байхгүй. Тэр
яг ингээд олон хоног зас шуураад яхаар ингээд хотондоо хонь ингээд засан дарагдаад хүүтэн тэгээд энэ чинь хотноосоо бэлчихгүй хэд онцгоор чи ингээл тэгэл яг үндэ зууд болол мал олноороо өгч байгаа. Тэгээд яг ингээд харах юм бол ингээд засанд ингээд дарагддаг ийм хүүтэн болдог гэхээр хүмүүс нэрээ ийм юм байна гэд. Тэгээд тухайн үед яг энэ дэлхийн олон нийтэд Монголд ийм засуудны ийм аюултай үзэгдэл болж байгаа гэхэд яг энэ үед авсан зургнууд нэлээд гадагшаа түгж ийсэн. Тэр юм ийг харуулсан зураг байна. Миний ер нь яг зураг авахны хамгийн гол сэдв нь гэхээр Монгол ах уу, Монгол хүн илүү надад ойр байдаг л та. Тэгээ би илүү яг Монголын тухай яг иймэрхүү юм яах нь надад бол ер нь хүний зураг авах нь хамаагүй илүү амар санагддаг. Тэгээд яг жинхэнэ юм жирийн амьдралын зураг авах байсан гэж боддог. Би энэ зургийг Ховд аймгийн Алтай суманд авсан. Тэгээд энэ айдлын хамгийн гол нь яах гэж авсан бэ гэхээр энэ айл нүүх өстой байсан байхгүй. Урд чинь эднийд очиж хоноод тэгээд өглөөн нь ингээд нөгөө нүүх гэж байгаа айл чинь ингээд Монголд бол нүүдэл гэхээр чинь Монголын нүүдэл бол тэр айлтай баяр болдог байхгүй. Тэгээд тэр энэ айлын нөгөө өглөөн нь ингээд нар гарахаас өмнө ингээд жишээлбэл энэ гэр дотор бол яг үнэхэд бас дотор нь бол хамаг юм өмцсөн. Өглөө эрт босоод ингээд цай зүгээ чанаад жишээлбэл та нар ажиглал тэр гэр дээр ингээд юу яаж байгаа гэрийнх нь яндангаар утаа гараад энэ өглөөний эстгэн шиг цай зуугаа бошоо хуугаал энэ хол нүүх учраас урд шөнө тэмээнүүдээ авчираа гэртээ ойртуулсан. Энэ ховдын чинь хамгийн гоё нь тэмээгээр нүдэн штэ. Одоо ч хүртэл хадгалж байгаа. Энэ монголчуудын яг нүүдэлчдийн хэв шинжид яг тэргээрээ байдаг. Одоо тэр нь надад амар гоё санагддаг байхгүй. Тэгээд энэ айлын тэр энийг харахаа энэ юуг харахаар надад нэг тийм шууган санагдаад байдаг. Ер нь гэхдээ айгүй тийм шуугантай байсан байхгүй. Яг нарай зүйл тэр өхөр мал ингээл хөдөлгөөнд орцсон тоосон дунд тэр нэг нохоо тэр морьтой хүний араас уцаад эсвэл ижнээгээ дагаал эднэр хонь хорго юмгаа бөөгнүүлэх гэлтэй энэ өглөөний ингээл ажил ингээл ориглол босоод ирдэг байхгүй. Тэгээ их ажил босоод ирэхэд тэгээд ингээд дөнгөж уулын оройгоос нар өглөө уулын эртгээ тэнгэрийн хаяа болоод яг уулын цаанаас дөнгөөл ингээл цохоогоол эхэлж явах үе. Надад бол яг тэр нь тэгээд надад яг энэ нэг зурган дээр юм хөдөлгөөн өнүүд авах хэвээр. Гэрэл зурагч ерөөсөө хэдийн юмнаас хөдөлгөөн, шугам, гэрэл ийм юмнуудаас нөгөө гэрэл зургийн хил үүсдэг байхгүй. Тэгээ зохиомж өдр тий. Энэ чинь бүгдээрээ яг нийлжээд нөгөө гэрэл зургийн нөгөө агуулгаа тодорхойлох юмаа хэлэх юмнууд бий болдог. Тэгэхээр бид нар яг энэ дээр тиймэрхүү юмнууд ажиглах хэрэгтэй юм. Гэрэл зургаа сайхан уншияг бол гэрэл сүдрийн сайхан харах хэрэгтэй, хөдөлгөөнийг харах хэрэгтэй, зохиомжийг харах юм бол шугамыг харах хэрэгтэй тий. Тэгэл мөнгө ингээл янз бүрийн юм байна. Тэгээд надад яг энэ зурган дээр нэг өглөөний нөгөө нүүдлийн өглөө айлын өглөөний шуугаан юм санагдаж байгаа, харагдаж байгаа юм шиг санагддаг. Тэгээ яг ийм зүгээр ийм зураг мөртлөө нэг хүмүүст санагдаад байдаг ч яг тийм юм сэтгэлд үлдлээ гэдэг нь ямар шуугантай зураг вэ энэ төр гэл хүмүүс хэлэхээр надад яг бодож ирснийг хэлж яах нөх эсвэл миний зураг хүнд хүржээ гэж бодогдох тийм сэтгэл төрдөг. Тэрний нэг маань энэ Ховд аймгийн Алтай суманд авсан өглөө гэдэг зураг юм байна. Тэгээ манайхан гэрэл зургийг сурах гэхээр яг тийм амарчлах гэдэг байхгүй бас. Тэгээ яагаад амарчлах гэдэг болцсон бэ гэхээр энэ бас энэ зүү тогтолтой юу яагаад гэхээр одоо энэ хуучин гэрэл зураг авахд ингээл хар цагаан лаборатори хайлс суугаах нь харанхууд зураг буулгах нь харанхууд энэ том процесс дижитал технологи гараад ирэнгүүт бүгдээр ингээд ийл амар хурдан богинохон болчихгүй. Тэгэнгүүт хүн болгон тэрийг амар амархан юм бодоод урд нь жишээлбэл 36 кадр дараад хайлсаа угаан. Тэгэхээр чинь тэр хайлс нь үнэтэй. Тэгээ 36-хан дарна тий. Тэгэхэд одоо нэг юм жижигхэн файл дотор 3000 дарахаар тийм файл байгаа шүү дээ. Тэр хайлс масны ойлголт байхгүй болч. Тэгэнгүүт хүмүүс нөгөө бодох нь багасаад эхэлж байгаа юм. Ингээл зөв автомат дараал байдаг тий. Тэгэнгүүт бодох нь багасаад эхлэхээр юм жоохон тийм юм бодохгүй бол эсвэл
үнэл цэг нь чийхгүй л бол нэг жоохон тийм мүлгэр болдог штэ. Тэгэхээр би бол яг ингээд нөгөө яг гэрэл зургаар нэлээд тийм улс ууртай очиж оролдъё гэж байгаа хүмүүс бол хальсаар зургаар заавал хэрэгтэй, сурах хэрэгтэй. Хальсаар зураг авах хуучны аналог юмыг нэлээд хөдөлж мэдрэх хэрэгтэй. Хэрвээ тэх юм бол нөгөө аппарат яаж ажилдаг, дуран гэж юу вэ? Аппарат яаж ажилдаг, хальс одоо дүрс яагаад буудаг вэ гэдгийг ерөнхий ойлголтоо суучих юм бол өөрийгөө хөгжүүлэхэд, өөрөө хол явахад асар их хэрэг болно гэж боддог. Дээр нь гэрэл зургийн хамгийн гоё юм гэхээр чи жил ирэх тусам улмал сайжирна. Улмал ухаан суун, улмал ингээд нөгөө зураг тандах хандлага чинь үлэм гүнзгий болно. Энэ нь яагаад тэгдэг вэ гэхээр гэрэл зурагчид илүү их юм ажигладаг, илүү амьдралыг ойлгодог учраас илүү гүнзгий харах болно. Илүү чиний зургийн чанар сайжирна. Илүү баг дарж ихийг боддож авдаг болно. Энэ нь зураг илүү сайжирнаа л гэсэн үг. Тэгэхээр гэрэл зурагчны хамгийн гоё мэргэжил нь юу вэ гэхээр чи өөрийгөө илэрхийлэх боломж гарахын зэрэгээр чи ухаарах тусам чиний энэ сонгосон энэ гоё мэргэжил чинь улам гүнзгий, улам үн цэнтэй болно. Энийг л мэдээ. Тэгээд эртхэн эхлээд эртхэн шиг тууштай л байхыг хүсье.